Зангай бөмбөг дундаа олсон. Тоглолт эхлэх бэлэн болсон. Тоглолтыг Монголын сагсан бүгийн шүүхтэй холбооны шүүгч Отгон Баатар Халиун оргил нар шүү явуулнаа. Зангай бөмбөг эхлэх бэлэн болсон. Баяр цаг зөвлөгч нэлээ өндөр бүрэлдэхүүний хэлбэрт гаргасан байна. За ингээ 3 төвийн тоглолттой хөлбрийг сонгочээ. За ингээ чүү бөмбөгийг аваад багтаа үлдээж чадсан. Санчес шууд 3-аа шийдсэн оновчтой. Энд тоглолтын анхны 3 оноо. Сэнгэ Санчер 3 тэг олголоо. Жой Дэвис алдаа гарсан. Чин зөрөгтэй үе алдаа. За өнөөдөр Сүхбаатар СБЛ хөдөлгөөтөө холон тоглогч асуудалд орж байгаа. Учир нь сэрэглэн Баянгол 3 Ацрын бэлтгэлтэй байгаа. Отхом Үх Аз 2. За Гардууд огийн өвч гисэн мөн холон тоглогч Их Баяр болон Багийн лидер давтлагч Уугу Баяр нараа бертэл алдчихад байгаа. Ингээд 2-3-2 болгож Мөнх Болд дундын зай шидэлтэд оновчтой болголоо. Зураас гიშгэ шидчихжээ Мөнх Болд. Сайн Баяр. Бөмбөгийг Joy Davis маш гоё сүйл Davis. Отхом Мөнх одоо шидсэн. Отхом Мөнхийн одын зай шидэлт цааваар ороод гарлаа да. Чин зөрөгт. Чуугийн дундын зай шидэлт оновчгүй. Отхом Мөнх самбраас авсан. Joy Davis. Мөнх бол тоолоо шийдсэн. Мөнх болтой одын дээр шийдэлт оновчгүй. Хорс Ламар Бон цамраас авч байна. За сайн байр үгүй өгсөн Санчер. За Түмжиргал хувийн алдаа гаргасан. Түмжиргалын хувийн алдаа байж. Чин зөрөгт. Санчер төгсөн Санчерийн ээлжид тоолын зай шидэлт мөн оновчгүй аа ингээ 3 шидэж нэгийг нь оновчтой болгоо хоёлын 2-ыг нь алдчихлаа Санчер. Joy Davis. Joy Davis. Мөнх бол дахиад шидсэн оновчгүй сайн байр самраас. Чин зөрөгт. За сайн байрыг доош тоглож шахаж тоглох гэсэн үүрэг өгсөн. За гардуудаг 2-3 хамгаалалт авцсан байна. Чуу ота бом. Доош чуу дамжуултыг өгсөн бонд чуу нарын сайн баяр. Нарын осолдоо сайн баярын 2 оноо. 5-2. За баяр цог тасгалжуулагч. Доошо гэдэг нь бол үнэхээр бас хонсон шийдвэр байжээ. Joy Davis холоо шидсэн. Joy Davis-ийн олон зай шидэлт оновчтой. 5-5. За би Joy Davis-ийг бол Энтони Джонсын арай бяртай хөлбөр гэж нэрлээд байгаа. Үнэхээр ивгүй тоглогч байлээ. Шидэлт оновчтой болсон. Чүү Мадабум. За давтлагын алдаа болсон. Сайн бол нэгэн тохиолдол алдчихлаа. Түмэн жаргал тулдаалт хэсгээ шүү дээ. Жаахан мастаа уучраас. Өндөр тоглогч ингэж тохоо задлахаар яг эсрэг багийн намхан тоглогч юм бас толгоор ууш тусч болох боломжтой. За ингээд давтлагын алдаа гаргаад бөмбөг гардууд огч хилчжээ. За тоглолтыг Монголын сагсан бүгийн шүүхтэй холбооны шүүхч Отгон Баатар Халиун оргил нар шүү явж байгаа. Joy Davis илүү алханд болсон. Явуулт олчлоо. Бонд. Бондд гой дамжуултыг доошоо өгсөн. Төмөн жаргал хувийн алдаа. Төмөн жаргалын алдаа 2 боллоо. За ингээд Монголын үндэсний сагсан бүгийн холбоод энэ жил нэлээ олон арга хэмжээ зохион байгуулж байгаа. Энэ сар тэр дондоо нэлээ олон зохион байгуулна. За яг одоо олон улсын минигийн тэмцээн эрэл сургууль дээр болж байгаа. За нийтээ Оросоос 3 баг ирчихэд байгаа. Ирэхгүй ч юм уу заас ирэхгүйгээс там улаан удаас гэсэн. За өнөөдөр бол 2 баг хүлгүүд багийн үед бол холбон тоглолт зэрэглэн торгуулийн улмаас нэг тоглолт өнчгөр болсон. За харин гардууд багаас холбон тоглолтч Их Баяр бэртэлтэй байгаа бол давтлагч Ууган Баяр мөн бэртлийн улмаас тоглолтуудыг өнцсөр байгаа. За ингээд Joy Davis дахин алдаа гаргасан. За ерөөдөө Танан гардууд 3 легионертойгоо ганцхан легионоо гаргах төлөө сонирхолтой шийдвэр байна. За 2 төвийн тоглолтч байгаа нөөчлөө.
Аха. За Дэн Равлингс бүүс гэсэн шилдэгүүдэ харин эсэргээрээ. Баяр цог тусгалжуулагч өндрүүдэ гаргасан, төвийн тоглогчдоо гаргасан. Мөмөг тасалсан урд нь тоглохоо наагур Джой Дэвис явж байна. За Джой Дэвисийн гомсог тоглохоо. За энэ залдуг зогсоохот хэцүү юм билээ, хэцүү юм билээ. За Энтони өнгөрсөн жилийн Энтони Джонстой харьцуулахад бол илүү хурдтай. Аха. За тэгээд жоохон бяртай, өсрэлттэй, самраас өмг авдаг. За чин зөрөг довтлсан оновчгүй. Атаер мөнх олд Төмөн жаргалын довтлогоон дээр хаалт хийсэн. За довтлогоо цэвэр блок гэж үздсэн. Чүм адан бүм гой довтлогоо санчир хариуг нь байрсан оновчгүй болсон. За чүм адан бүм маш гой довтлогоо үзүүлсэн. Манай штабхондоо удаашруулаа үзүүлэх баг. Гой довтлогоо үзүүлсэн Төмөн жаргалч холгоо задсан улмаар бол чүм адан бүм бол блоктцсан. За ингээ санчир хоёр шидэлтийг үүсгэхэр болсон. За та бүхэн харж байна. Дүнд овтлсон. За энэ сарын 25, 26-ны өдрүүд үндэсний супер лигийн бүх оддын тоглолт буйн тухайн ордонд болох болно. 25-ны өдөр Америк болон бус улсуудад ирсэн Монгол улс ирээд байгаа Легонор тоглолт үндэсний супер лигийн Легонотын эсрэг Монгол улсын шигшээг хаалц тоглолтыг хийнэ. За харин 26-нд нь зүгээр энгийн тоглолт бол болж энгийн зүгээр яг явдаг бүх оддын тоглолт болно. Гэхдээ бол 26-нд нь илүү ислэм данг гэтэмцэн гэдэг нь нэлээд сонирхолтой. За ингээ сайн баяр өнгөрөд алсан наагур санчир гүйж байна. Санчир довтлсон 2 оноо. Маш гоёмж товтлоо байлаа. Тунгалгийн санчрын 6-р оноо юм байна. За Джой Дэвис. Юус юу бол тэнцсэн байна. Отгом өгт ирсэн. Мөнх болт явчин дээр суул байна. Мөнх болттой олын за шидэлт оновчгүй. Самра санчир авсан. Чин зоригт бөмбөг алдах дөгсөн Санчир Санчрын оолын зай шийдэлт оновчгүй. Джой Дэвис. Джой Дэвис. Отгом өх бөмбөгө таслуулчлаа. Санчир урд нь овтлоонд орсон отгом өх нэхэд ирсэн дамжуулсан бомб дээр. Хоёр чудаа алдтайсэн онц хөвгтөө санчир товтлоод хоёр оролт өнөөдөр талбайд гарсан чин зөрөгт анхны хоёр оноогоо багтаа авчирлаа. За чин зөрөгт олон жил лиг тоглож байгаа анх халлуйогоос бол сагсамгийн тоглолтоо бол хийжсэн лигийн. За Джой Дэвис. Төмөн жаргал дундаа шийдсэн оновчтой хоёр оноо. За ингээд давхар хэрцгэж өгч давхар гурван сэлгээ их нь байна. Батпимп, Дэн Равлингс, Фредрик Вуд гэснэг бол гарч иж байна. За Джой Дэвис. Төмөн жаргал нар суух аха. За мөнх болч юм уу суух юм шиг байна. Азур шахсан оновч урд нь таа. За Джой Дэвис одоо бол дамжуулсан. Отгом мөнх 2 оноо. За ингээд тоо тэнцсэн. За тоглолт нийлээ эрчтэй эхэлж байна да. Үнэхээр. За нийлээ олон оноо авах юм шиг байна да энэ тоглолт бол. Санчир, Бонд, Чу Матобум. Чутер мөнх бол хаалт хийсэн чи алтаа гэж үзджээ. За ингээд солилцоо орж ирж байна. Джой Дэвис суулаа. Адзоер Төмөн жаргал нар сууж. Батбим, Дэн Равлинс, Фредди Вудс нар орж ирж байна. За үнснэр бол Батбим бол холдон тоглогчийн байрал тоглоноо. За үнсний суперлигийн дөрмийн дагуу бол нэг багт 3 легонор тоглогч байх ёстой. За тэгээд талбай дээр бол 2 тоглогч, 2 легонор тоглогч хамт гарна гэсэн дүрмтэй байгаа. Чу матан бум ихний шийдэл оновчгүй болсон. Нэгэр усын тоглогч байгаа. Эмбигийн дараа 2011 он 56-аар сонгогдоод, Лег сонгогдоод улмаар шууд Феникс руу яваа. Тэгээд Денверт ирсэн байгаа. За, Джой Дэвис. Суусан байгаа. Батвин бороод ирсэн. Мөнх болтой олын зай шийдэл оновчгүй. Чин зөрөх замраас авч байна. За би Джой Дэвисээс бас ярьцлага авч ирсэн. Джой Дэвисээс гэжсэн. За монголчууд бол үнэхээр сайн шиддэг тоглогч нар олонтой маа гэж хэлсэн. Түүний нэг Санчир батлаа дахиад 3-аас ичлээ. 17 тооноо. Мөнх бол арай яасан дамжуултыг өгчлөө. Санчир. Санчир оролт хийгээд мөнгөө таслуулчлаа. Арай л яарат байна да. Отгом мөнх та отгом мөнх бол ууган баярыг бэлттэй байгаа дэр отгом мөнх бол масан тоглолтыг үзүүлж байгаа. За танан гард бол энэ жил бас аврагаа хамгаалагч өгөхгүй. За үүсвэр. Тавтсан Чу Матан бүм Фредри Вуцыг бодогчлоо. Яа. Энэ гэр ийгүү юм болж ин да.
Мөнх отом мөнх. Отом мөнхийн оолын дэ шидэлт оновчгүй. Санчер. Санчер зүтгэх юм шиг байна. За зүтгэхгүй юм байна. Бонд. За бонд бол бас төдийлэн шидэд үү. Ер нь хүлгүүд багийн хоёр ирсэн легонор тоглолчд бол төдийлэн бас шидэл довтлогоонд бол их тоглоод идэг тоглолчд байна лээ. Хамгаалтанд голдуу тоглолцдог. Фредди Вудс, Батбэмп. Мөнх бол тодос шидсэн мөнх болтын олон дээр шидэл оновчтой. 17-15. За өөрийн хувцлаад гоо шидлийг үүсгэсэн. 17-16 байгаа. Сайн баяр. Чин зөрөгт. Санчер төгсөн. Санчри олон дээр шидэлт энэ удаад оновчгүй. Гэтэ ч ү самраас авч байна. Чин зөрөгт бөмбөө таслуулчлаа. За ордон төгсөн зүйлсэн. Слэм данк ил нэгэд ах шиг байна. За тэгээ Ватмин бол дараахнаар 2 удаа авсан нь энэ бол багтаа илүү хэрэгтэй. 18-17. Чин зөрөгт. За чин зөрөгтэйг төдийлөн бас шахаж хамгаалахгүй байна. Чо. Хүл орсон. Бөмбөг урагдсан. Хүлгүүд багт. 18-16 байгаа. Солилцолч байна. Дэлгэрний мэг оруулж ирж ламар бондыг суулгаж байна. Замун. Билгүүнийг суулгаж, чуу мадам бомбыг суулгаж байна. За ингээд билгүүний тоглолт наах талбай дээр гарч ирлээ. 10 дугаартаа Бат Өвшингийн билгүүний талбай дээр гараад ирлээ. За та бүхэн харж байгаа түрүүн мөнх бол шийдсэн байна даа усан. За ингээд Санчер билгүүн. За билгүүн бол ерөөхдөө та Багтаа бол ерөөхдөө 2-3 номерыг гүйцэтгэв байсан. Гэхдээ Санчер ирснээс хойш бол түүний байрлал өөрчлөгдөж бараг л 4-5 номерт байд нуу 5 номерын байрлал тоглоод байгаа. За мөн дэлгэр нэмийн талбай дээр өнгөрүүлж минут нэлээд багассан учраас бол талбай дээр төдийлөн олон минут өнгөрөх байгаа. За ингээд билгүүн дээр шууд алдаа гаргасан. Отгом хөвөө алдаа гаргасан байна. За багийн алдаа танан гард тог 4-өс тэш болжээ. За хүлгүүдийн алдаа бол 4 байгаа. Билгүүн 2 шидэлтийг үстгэнэ. За бэлгүүний эхний шидэлт. Оновчтой. 18 дахь нь 18 18. Хоёр дахь шидэл оновчгүй. Дэн Рамсын анхны самбар. Отгом өг. Батбэмп. Харсан отгом хамгаалт нийлээ шахаад ирсэн мөнх олд довтлогоо 7 секунд Батбэмп Батбэмпийн дамжуулалт сайн баяр тасалсан. За маш гоё хамгаалтыг хийсэн хэдий ч отгом өг гадаа гიშгчжээ. За сайн бол маш сайн хамгаалтыг отгом өг хийж чадлаа. Яг санчиг залаад явах үе замын хашаад зогсож байсан. За 18 18 байгаа. Атгам үг дахиад түлгэж алдаа гаргачлаа. Баг шир шаарчлаа. За ингээ баг яа дээр үстэйш болсон байна. За дөнгөс саяхан бас Спайд Суперлиг өндөрлөө. Спайд өгшинлиг өндөрлөөд Спайд Суперлиг эхлэх гэж байгаа 25-наас. За тэг түүнтэй холбогдуулаад эх 7 өдрийн баг судансанд бол драфтын үйл ажиллагаа болно. Спайд Суперлиг драфтдах тамирчдын нэрсийг гаргаад улмаар бол драфтын үйл ажиллагаанд баг тамирчид бол драфтор баг тамирчид бол авж байгаа. За тэгсээр бол Спрай Суперлиг энэ жил бол үнэхээр нэлээд өрсөлдөөнтэй олно. Спортын дуурд нь болно. За юм уу Спрай Суперлиг бид бас тоглолт төрийг шууд дамжуулах төлөвлөгөөд бол ажиллаж байгаа. За ингэ билгүүний шидэл 18. Дэн Равдэнс. Вудс. Отгом өх. Довтлогоо 10.
Отгом өх өөрө шийдсэн хаалтанд орсон. Мэлгүүний хаалт оновчтой. Санчер холын за шийдлийг гүйцэтгсэн. Санчрийн холын за шийдэл оновчтой. Санчер хувийн 14-р оноогоо авлаа. 23 орны 14 санчер авчаад байна. Сүүлийн минутыг хэлсэн. Вүүцтэй давхар хамгаалт оцсон. За хүлгүүдийн хамгаалтад нীলэн шахаад эхэллээ. Ат Батбим Батбим бай олон за шийдэл оновчгүй. Бөмбөг хамгаалагч хүлгүүд байгаас харсан гэж үзсэн. Мөнх олд өгсөн. За давтлагын секунд бол шинээр 24 секунд эхэлсэн байгаа. Фредди Вудсийн давтлагын дээр сайн баяр алдаа хийжээ. За ягаар го сайн баяр алдаа хийсэн. 23 дахь оноо 23.8. За муу сайн баяр сануулга өглөө. Маш олон сануулга авсан тоглолт болоод ирлээ. За тэгээд бас супер лигийн шилдэгүүдийг энэ жил бас гадаад тэмцээн уралдаан маш олон нэг зөвлөж байгаа. Тэр дундаа энэ жил 9 сар Солонгос улсад Азийн наадам болоно. За түүнээс гадна 5 сарын 22-нд Швейцар руу бас нөхсөг тоглолт хийх бол Монгол улсын шигшээг тамирч нөхсөг тоглолт хийхээр бол явах төлөвлөгөөтэй. Урилга нь бол ирсэн байгаа. Алидэ ирсэн байгаа. Швейцар Монголын хамтын ажиллагааны 50 жилийн ой хүрээнд Монголын шилдэг сагсан мөнгөсөөр үзүүлэх тоглолтыг хэд хэд нөхсөг тоглолт хийх байр байгаа. Сайн морго дамжилт өгсөн вүүц болоогцсон. Чин зөрөгт. Дэлгэр нэм. Доош өгсөн сайн барьт өгсөн бөмбөг. За санаанд байдлаас чин зөрөгт дээр ирсэн. Чин зөрөгт шидэл оновчтой болсон. 25-19. 7 секунд үлдсэн 1-р үед дуусахад. Батвим дээр алдаа хийсэн гэж үзэж байгаа. Багийн алдаа 4-өөс дээш олчихсан байгаа. За ингээ Батвим 2 шидэлтийг үздэг нэ. За ингээ чин зөрөгтэй алдаа 2 олчлаа. Өнөөдөр бол хүлгүүд багт ганцхан олбон тоглогч байгаа. Тэр нь чин зөрөгт. Харин бием бүтөрч холбогчийн байр тоглож чадах юм болов уу яах юм бол сайн мэдэхгүй байна. За тэгээд 2 дугаар төрөг дуусна. За 3 дугаар төрөглөхөөс өмнө багууд эцсийн мэдүүлгээ өгөөд улмаар легонруудын солилцоо. За шинэ легонруудтай гээд ингээд бол эцсийн төрөг 3 дугаар төрөг бол эцсийн бүртгүүний үрдэл улмаар плей-офф шалгах нь бол хин үзнэ. За одоогийн байдлаар өнөөдөр харцхан хоцноор 7-гөө өнөөдөр эриг хоцноор мөн 7 төрөг хүсэн амжилттай болоод ирсэн адилхан. За 2 секунд. Санчер бөмбөгийг аваа шийдсэн. Санчрын шийдэлд орох төглөө. Ингээд 25-21 хайцаатайгаар Сүгбаатар аймаг SBL хасын хүлгүүд баг 4 оноогоор давмгааллаа. Тэд орнод танан гаар Сүгбаатар аймаг SBL хүлгүүд багийн 2 дугаар эхэлсэн. 25-21 хайцаатай эхний үед 4 оны замгатай SBL хүлгүүд баг тоглолтыг хошуулжилсан. За ингээ 2 дугаар эхэллээ. Мөнх болд. За 2 баг бол ямар нэгэн өөрчлөлт хийгээгүй ба 1-р энэ сүрсгтөөс хойш. Дэйн. Батвинби хоолын за шийдэлд оновчгүй. Санчер самраас авч байна. Санчрийн дамжуулалт бэлгүүн дээр ирсэн бөмбөг таслагчлаа. Отгом өх. Батвин. Вудс. Мөнх болж явчин дээр гарч ирээ олон за шийдэлтийг гүйцэтгсэн отгом өхөө олон за шийдэлт байжээ. Дэн Вудс бөмбөг тассан. За нийлээл хурдтай тоглолт өрнөд байна да. Ер нь бол 1-р үеийн хойш. Батвин гаргасан отгом өх. За отгом өх бол Ууган Баярыг байхгүй үед бол үнэхээр сайн орж тоглож байгаа. Билгүү нийслэн даа конштой. Замхэр хөнгөн өсөлдөг болч тээ үнэхээр. Санчир билгүү нарын хос амжилттай. Мөнх бол маш гоо одын дэж шидэлтийг үүсгэсэн. Тоо тэлсэн. Мөнх болтын 3 оноо. За энэ тоглолт учраас гал гарч байгаа энэ зүгээр 2 дугаар төргийн тоглолт байгаа. Плей-офф бол биш.
Тэгэд спортын дуурд нь пикт өрчөөд байгаа. Билгүй шийдсэн. За өдөрт нь бол нэлээ эртгийрд саналт билээд суудлаа авахгүй л өргөд ордон дөөрчөөд байгаа. За ингээд солицоогоор Дэн Радусыг суулгаж холон тоглогч Ой Дэвис Бадар орж ирж байна. Самун. Замун син зөрөгтэй суулгаж ламар бонд орж ингээд унгэснээр улмаар бол санчар холон тоглогчийн байр тоглох юм байна. Батвин бас мөнх болт ирсэн. Мөнх болт ээж толын шидэл оновчгүй. Явуулт осоо сая я харахгүй. За мөнх болт явуулт олчлоо. Мөнх бол одоо 8 оноо авчиж байгаа. Ингээ илүү алхам тулсан. 27-27 гоо тогсын доо нэрцаа. Санчер. Самба самбер төгсөн. За бомбог дундаа. Заавал төдгүүд эзэмшин. Үе ихэнд бол бөмбөгийг гардуудаа тоглолтод оролцуулсан учраас бөмбөгийг гинүүдээ дундаа ос учраас хүлгүүд байгаа гэзэмшнэ. Билгүн. Бонд. Хорс бонд гаргасан санчир. Алтаа гарчээ. Явуулт хийсэн гэж үзсэн байсан санчирыг. За ангсаар эсп билгүүдээ холон тоглогч юм байл жоо хэцүү юм аа ингэ сэргэлэн байхгүй болохоор үнэ хэцүү юм байна. За сэргэлэн бол үнэхээр мужигнуулдаг холон тоглогчоо. Батбэм. Отхом өх. Бөмбөг дахиад таслагдсан. Санчраас бэлгүүн дамжуулалт ирсэн. Бэлгүүн бөмбөг буруу эзэмшил хийж бөмбөг ороолглаа. Явуулт гэж үзсэн. За ингээ хүлгүүд дараалаад 3 удаа бөмбөгө хураалгачлаа. Joy Davis. Бөмбөг хамгаалагчаас гарсан байна. 27-27 байгаа. Joy Davis. За давтхан 11 секунд. Отхон мөнх өөрөө олоод шийдсэн шийдэл оновчгүй. Мөнх бол цамраас авч байна. Фредди Вудси оолын цай шидэлт оновчгүй болсон. Joy Davis дахиад авсан. Davis-ийн давталгаа оновчгүй. Билгүн, Санчер. За, Санчер дээр хамгаалтыг хийсэн энэ удаад бөмбөг хүлгүүд байгаас харсан гэж үзжээ. За, ингээд завсарлахыг SBL хүлгүүд байгаа цахиалж байна. За ингээд баяр цаг цогцолжуулагч бас нэлээ уур дуурт ууртай ахш байна. 27-27 ярьж тоглолт тэмцүү байгаа. Зангийн минутын амралтын хэсэг дууссан байна. 27-27-ийн хайцаатай тоглолт үргэлжлээ. Өгч байгаа 9 минут 14 секунд 2 дугаар цаг дуусахад. За тэгээд бол энэ сарын 25-26-нд Яармтгийн спортын шинэ ордонд бүх өдрийн тоглолт болно. 1 цагаас болох байгаа бүх өдрийн тоглолт. Тэмцээс бас үзэгчдэд бас Яармгийн шинэ ордонд бас зөрөөрөө нийт 5800-ийн судалтай байдаг. Зангийн минутын амралтын хугацаа дууссан. Joy Davis. Отхом өхөөс вүүц дэрсэн вүүц ламаар бондын эсрэг давталсан давталгаа оноочгүй. Батвин самбарт маш сайн өсрлээ. Аалдаа гарчээ. За Батвин бол ийм тесрэлтэд өсрөмтгий чанар чанд сайдж тоглож байдаг. Тэгээд тэр чутгаараа маш сайн өсрсөн. Joy Davis. Davis бэлгүүний эсрэг
Дамжуултыг отхом өгт өгсөн отхом өгхийн хоолын зайшил дахиад оноштой болчлоо 30-27. За отхом өгсө дараалсан хоёр шидэлтийг гүйсгэж багаас эргэсэн улмаар 3 оноо нөлөөтэй болж ирсэн. Санчер дэлгэр нэм дамжуултыг өгсөн дэлгэр нэмийн гой давчлаа байлаа. Мөнх бол өөрөө одоо шийдсэн дахиад оновчтой. За сан 29. Сум сумлж байгаа шийдсэн 33 дахь оноо. Санчер. Ламар Бонд. Сайн баяр. Бэлгүүн. Гой дамжуулт өглөөдөө доошо. Гэтэ бүмбэг таслагчлаа. Хурдан давталгаа замүүх бол тогтохоор шийджээ. Joy Davis. Голоор дахиад гой дамжуулт отхом өгт ирсэн. За гардуудын давталгаа өнөхөөс эргээд эхэллээ. 35-29 болсон. 6 оны зөрүүтэй байна. За сайн бол маш гой дамжуулт өгсөн. Санчер заслан дээрээс гарч ирээ. Хоолын зай шидэлтийг гүйтгэсэн Санчерийг ингээс суу шидэж болохгүй. Үнэхээр 35-32. Санчер 17 дахь оноо. Санчер дөнгөж 2 дугаараа эхлээд 5 минут өнгөрцөн байгаад 17 оноо авсан байгаа. Отхом өх. Отхом өх хариуг нь барьсан. Гэхдээ энэ удаад оновчгүй. Вүүд самраас. Мөнх болт ээжэд хоолын шидэл дахиад оновчтой болсон. 38-32. За үнэхээр хотоос буудж байна да гартууд баг. Санчер ч гэсэн гэхдээ хариуг нь бол маш сайн барьж байна. Бэлгүүн. За эргээд авсан. 3-аас товтлсон машин товтлоготой байна. Санчер хариуг нь барьсан. Оновчгүй. Тэгээ бэлгүү аваад дундын цааш шидэл 2 оноо. 34-38. 4 онооны зөрүү Joy Davis. Батвин бүнх олд. Батвэм. Мөнх бол дахиад шийдсэн. За энэ удаа тэр оновчгүй олчлоо. Энэ орсон бол мөнх одоос ямар ч үйлдэл гарах байлаа. Гарахыг үсэхгүйсэн. Санчер довтлсон гой дамжуулт өгсөн. Дэлгэр нэв дундын заштал оновчгүй вүүд самраа. 39 дэх оноо. За ингэ нэг оноогоор илүү гараад ирсэн. 5 оноогоор хожигдж явсан. Хүлгүүд баг. Joy Davis. Мөнхолт вүүц төгсөн дамжуулт таслагц төгссөн онд толгоонд 8 секунд үлдээд байна гардууд багт Joy Davis Batwim 5 секунд отхом өх хоолоо шийдсэн отхом өхийн шидлийн удаад оновчгүй дэлгэр нэм самраас авсан Санчер За Матобум бол ерхэд хамгаалт нэлээ сайн очиж гаргаад ирсэн байна түүнийг Чу Матобум. За Матобум довтлсон оновчгүй чуугийн довтлогоо. За хаалт оновчтой боллоо. 39-38 за ергээд муухраар бол өсрөөд байна л да. Жохоо ивдүү үргэлжтэй. Батбимби олын зай шидэлт оновчгүй. Самбрас мөнх болт авсан. За ямар их шидэж байна. Одоо жохоо орлогийг задлах хэрэгтэй. Бүсийн хамгаалт авсан байна. Отхом өхийн оолын за шийдэл мөн оновчтой болсон. За отхом өх үнэхээр ууган баярын эцгүүд багийн лидер тогтчил тоглож байна да үнэхээр. За мөн одоо хувийн 15 дахь оноогоо отхом өх одоогоор аваад байна. 39-41 байгаа. Чу Матобум Санчер хариуг нь барьсан. За Санчер шийдэл оновчгүй. Санчер айл хэдэн 22-оор авсан байгаа. Joy Davis-ийн тоглоо. Joy Davis ямар гайхалтай тоглоо байваа. 43-39. За үнэхээр эвгүй. Оролтыг хийсэн гээд алдаатай тоглоог оновчтой болгочлоо. За энэ бол энэх үнэхээр эвгүй тоглож байгаа. Өнгөрсөн жил Энтони Джонс-ийг жоох бэртээ хөлбөр гэж би бол нэрлэдэг байгаа. За баг удаашруулаад та бүхэндээ үзүүлнэ. Удаашруулсан бичгийг үзье. 39-43 байгаа. За та бүхэн харж байна. Ингээд явсан бэлгүүнийг бүр тойруулаад довтлсон оновчтой 2 оноо олжээ. За нэмэлт нэг шидэл мөн оновчтой болсон. 34-39. За энэ л бол багаас сэргийг довтлогоо байсан юм да. Сайн бол үнэхээр багаас сэргээлээ. Жохон задлаад өгөх хэрэгтэй. Санчрын довтлогоо довтлсон оновчгүй Чүү Матобум. Маш өндөр үсрээд авсан. Гэхдээ довтлогоо оновчгүй.
Билгүн бүсийн дөрөнд зөрчигдөж байна. За ингээ дахиад гардууд огтон бөмбөг шилжлээ. За хүлгүүд багийн бөмбөг алтлууд нэлээ олон болж байна. Нэгдүгээр үед бас хит хитэн бөмбөг алтлуудыг хийсэн. За Отгомөх багийн лидер Отгомөх хэдийгээр сайн тоглож байгаа ч алдаа нэлээ олон болсон юм байна. Жо Дэвис Батвим Joy Davis. Үсэлтэ шидэл доновчхоо. Дэлгэр нэм самраас. За санчир. За өнөөдөр хүлгүүд байгаас холбон тоглогчгүй нэлээ. Хүнд байдалтай байх шиг байна. За чуусаа өөрөө шидүүл яах вэ юм бол? Санчир 3-аа шидсэн байндаа дуусчээ. Хувийн 25 дахь оноо. 44 42. Үз. Отхом өнх хоолоо шидсэн алдаатай. 3 шидэлтийг Отхом өөх гүйцэтгэлтэй болж байна. Санчри хувийн алдаа байсан. За ингээ санчри алдаа 2 болчлоо. Отхом өөх 3 шидэлтийг гүйцэтгэнэ. За ингээ бимт орж орж ирж байгаа юм байна. Санчир суулаа. За Монгол улсын шгшээг энэ 5 дугаар сард Швейцар болон Монгол улсын хоорондын 50 жилийн найрамдал тарилцааны ой болж байгаа. Тэгээд тэрхүү ойг тохиолдуулсан Швейцараас Женевт Швейцар улсад Монгол улсын шгшээг нөхөрсөг тоглолтуудыг хийхээр болоод байгаа. Ямар ч урилга нь бол ирчихсэн байгаа. За отхом өхийн шидэлт амжилттай болсон. Сүүлийн шидэлт мөн оновчтой. За ингээд солицоогоор Аз 2 Дэнралс нар орж ирлээ. Joy Davis суусан. За отхом өхийг бас амраахаар шидчихээ. За мөн түүний алдаа бас 3 болцсон байгаа. За мөнх болдог жоохон амраас төмөн жаргалыг оруулж ирж байна. 47 42. 2 дугаар энэ сүүлийн 3 минутын хугацаа. За Бимт орж орж ирсэн байгаа. Бимт орж одоо холмонд тогтчоор тоглох юм шиг байна. Зааса. Сэргэлэн байхгүй бол холмонд тоглогчийн асуудал үнээр хэцүү юм аа, хэцүү юм. Дор цөрөн. Чоо. Чоогийн дуу яг энэ хэрэгтэй, ийм шидэл хэрэгтэй байсан. Оночгүй Батвим. Аз 2. Батвим. Гаргасан Аз 2. Төмөн жаргал дамжуултыг өгсөн төмөн жаргалын давталцоо. Дэн Раалис аваа давталцыйд ич оновчгүй болжээ. Батбим жавчин дээр суул байна. Батбим би олын бимд орч олын за шидэлт оновчгүй болсон. Вуц задлсан. За их хөөр байхгүй үед бол яа алдаа гарсан. Хувийн алдаа 47 42. За их хөөр байхгүй үед бол ерөөхдөө Батвин бүрхэд үнцэн олон тоглож шир тоглоод байгаа. За гардууд огийн хувьд бол бас холбоо тоглож асуудал бол байхгүй гэж хэлж байна. За тэгэхээр түрүү яриад дурдхад бол Жине утно 5 сарын 22-нд бол Монголын шгшээг тамирчид. За хэд хэд нөхцөл тоглолтыг хийнэ. Энд бол ерөөхдөө сакс Швейцар бол сагсан биш нэлээд сайн хөгжсөн Европ ТВ орно. Тэгээд клубүүд хэд хэдэн тоглолтыг бол хийх хуваартай бага. За ингээд 49-42 болж байна. За 7 он энэ тоглолтын хамгийн их ононы тэргүүл болж байгаа шиг байна. Бэлгүн. Заслан дээрээс бимд орж гарч ирсэн. Бэлгүн. За санчир сууч учраас одоо бэлгүүний довтлогоо бүлгүү тоглох хэлж ирж байгаа аа. Бимд орж довтлогоо 7 секунд бэлгүн шийдэлтийг үүсгэсэн. Дими алдааг л гаргачлаа. Батвин бяа харахгүй алдаа хийчлээ. 49-42 байгаа. За ингээд бэлгүн 3 шийдэлтийг үүсгэх хэрэгтэй болж байна. За ингээд үнцэн сэсмгийн холбооноос би давханд хэлж байгаа. Яг одоогоор бол үнцэн сэсмгийн холбооны томоохон тэмцээн үүднийг за олон улсын минигийн олон улсын тэмцээн болж байгаа. За тэрхүү тэмцээнд бол Иркутскээс за мөн Иркутскээс улаан удаас 3 баг ирсэн тоглож байгаа. Ирэл сургууль дээр болж байгаа. Монголоос нийтээ 8 баг байгаа. За Орос 3, Ирэл сургууль гэдэг бол олон баг байгаа юм байлээ. 8 баг. Билгүүний шидэлт. За харин хүний дараагаар нийт сарын 13-наас 18 хүртэл насны өсвөрийн улсын аварга шалралцах тэмцээн болно. 26 оны 1 сарын 1-ээс хойш төрсөн
залуучууд өрсөлдөнөө. Дөнгөс сайхан бас бид өнгөрсөн 11 сард 10 сүрлэх насны улсын арга хийсэн бол энэ хөө жил болгон бид сар болгон ямарсан хоёр томоохон улсын аргыг бол зохион байгуулж байгаа. Тэрний нэг нь бол одоо 13 нас эхэлнэ. За ингээд бэлтгүүний хоёр шидэлт оронцтой болсон. Сүүлийн шидэлт нь арай оновчгүй олчлоо. Үүд самбраас авсан. Аз 2. Үүд. Батбэмп. Батбэмп гаргаад Аз 2-т өгсөн. Аз 2 дундын зай шидэлт нь оновчгүй олчлоо. Самбраас бэмп орж авсан хэдий ч алдаа гарчлаа. Аз 2 хувийн алдаа гаргасан. 44 байгаа. Санчир буцаад гараад ирсэн. Чум матабум. Бэмт орж. Санчир. Чу. Ямар гоёх вэ? Чум матабум яйроно. 49-46 болсон. За үнэхээр гой нуруугаараа эргэлээ дээ. За ингээд сүүлд чи 1 минут эхэлсэн ихний ахсын. Батбэмп. Аз 2 төмөн жаргал. Дэнралс дамжуултыг төмөн жаргал гой өглөө дөө. Дэни 2 оноо 51-46 болсон. Бэлгүүн. Сүүлийн 30 секундын тоглолт эхэлж байна. Бэлгүүн залсаар л байна. Дамжуулсан. Бэмдорч. И бүүцэд исэн чуу авсан бэлгүү авсан 2 оноо. За самбартаач үнэхээр тэнцэл өрнж байна да. 51-48. Дэн Вудс Батбэмп. Вудс төмөн жаргал. Батбэмп довтлогоо 9 секунд. Батбэмп шидэл оновчгүй. Санчер. Билгүү! Товлог тооцсон. За ингээд тоглолтын 2 дугаар үеийн цаг болт уусаа. Нэмэлт нэг шидэлтийг билгүүн гүйцэтгэн. За билгүүн энэ шидэлтийг ивэл тоглолтын эхний хагас тэнцээгээр өндөрлөх нэ. Тоглолтын дунд хэрцаа 50-51 байгаа. За бэлгүүний нэмэлт шидэлт оновчтой болсноор Цогийн чи бат эзэнтэй Дорнод Танан гарт болон Соронз Баатар эзэнтэй Зүхбаатар аймаг SBL Хүлгүүд багийн тоглолтын эхний хагас 51-51 харьцаатайгаар тэнцээгээр өндөрлөж байна. Ингээд 2 дугаар хагасаар эргүү уулзъя үзвэчтэй. Эрхэм удод үзэгчтэй, эрхэм удод сагсан мөмөг сонигчтой. Монголын үндэсний сагсан мөмгийн холбооны үндэсний супер лигийн 2 дугаар төргийн гал гарсан дулаан Дорнод аймаг Цогийн Чимбат эзэнтэй Дорнод Танан гарт Сүхбаатар аймаг SBL Хүлгүүд гэсэн 2 багийн дулаан 3 дугаар үйлчилгээ бэлэн болсон 51-51 хацаатай эхний хагас 2 баг тэнцээгээр өндөрлсөн. За ингээд тоглолтын 3 дугаараа эхэлж байна. Joe Davis-с отхон мөнх төрсөн эхний хагас гардуудаас отхон мөнх мөнх болтноор онцгой байсан бол хүлгүүдээс Санчер онцгой байлаа. Үнэхээр Санчер одоогоор 25 оноог авчирсан байгаа багта. За Санчер өнөөдөр бол хүлгүүд байгаа холбон тоглогчийн асуудалтай байна да. Үнэхээр за ямар гой дамжуултыг чүү бэм дорш нарын ослол 53 дахь оноо 53 51 Joy Davis мөнх олд. Joy Davis-ийн олон зай шийдэлт оновчтой болсон. Ямар ивгүй шийддэг тоглогч вэ? Ямар амар шийдтив юм бэ? Энэ тоглогч цааш таална. 54-53. Энэ тоглогч ивгүй. 54-53 болсон. Дөнгөсөн жилийн Антонио Джонсыг санагдуулж байна да. Дахиад чүүгээс гой дамжуулалт бэмт орж ирсэн. Энэ удаа тайран бэмт орж мөнгө алдчихлаа. За дуу тоглогч баг зэрэг сандрал бол байгаа. Яа гарахгүй шилдэг тулаа, шилдгүүдийн тулаа. Энэ бол ерөөхдөө филопийн тулаа. Хоёр дахь төрөлт хоёр баг таарчлаа л да. Түүнээс бол ерөөхдөө филопийн тулаа л да. За ингээд азур гой оролтыг дамжуулсан отгом өх. Гой цацуу цацсан да бас. Joy Davis дахиад шидчих юм болов?
Үсрэлтэд шийдсэн. Бам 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 бам. 56-53. За бэлгүүн. Энэ төрөө ч бас жоохон бертэй хөлбөр юм да. За бэлгүүн. Санчер. За санчер бол эхний хаст үнэхээр галзуу байсан. 25 оноотой байгаа одоогор. Довтлохон 6 секунд бэлгүүн. Сайн баяр дундаа шиддэг дээ. Сайн баярын дундаа шидэл оромжтой. За сайн баярын үдсэн шидэлт байсан сая бол. 56-55 байгаа. Отхом өх. Joy Davis. Генералдс дамжуулсан мөнх бол. Дамжуулсан сайн баяр хувь алдаа. Сайн баяр хувь алдаа 3 удаа багийн анхны алдаа 56-55 байгаа. За чиг шуунаас гардууд багийн тоглолтод оролцуулна. Жодевс. За талбай дээр тоглолтыг Монголын Загсан бүгийн шүүгчтэй холбооны шүүгчд болох Хайлуун Отхон Баатар Оргил нар шүү явуулж байгаа. За Хайлуун бол хотын шүүгч, за Оргил бол Налахих. Отхон Баатар бол Баян Онгрын аймгийн шүүгч нар байгаа. Монголын Загсан бүгийн шүүгчтэй холбооны шүүгч үйлж байгаа. За ингээд тоглолтонд орё. Денер Авдас дамжуулсан Жозеф Дэвис бүгэн эзэмшж байна. Мөнх бол Отхомх 3 дээрээ шийдсэн. Дахиад байна дуусчээ. Энэ залуу зогсоохгүй нэ өнөөдөр. За Отхомх Хингстер багта 21-р хоног айл хэдийн авчирчлаа. За Ууган Баярын эзгүүд бол Отхомх үнэхээр гайхалтай тоглож байна. Өөрөө жинхэнэ утгаар нь харуулж байна да. Бемторч. Бемторчийн гоё оролт чүү нэмсэн амжилтгүй болсон. Чүү Матабум нэмсэн оролтгүй. 58-55. Загсаа сахсангийн орхойтонгууд дийн зүр тэсийн ядан хүлээсэн тоглолт байна да. А2 гаргасан мөнх олтын хоолын за шидэлт дутчихлаа. Мөнх олт ингээ дээрээсээ шиддэг сая бол баган кистгүй шидчихлээ. Joy Davis ямар гоё хамгаалалттай байв да. Ямар хурдтай юм бэ? За мар гарч авчихсан мөнгө татаад аваад ирэх юм. За үнгээр бишрүүлж байна аа, бишрүүлж байна. Я гарахгүй эмбигийн дилэгч Sky Force Miami-ийн дилэг тоглож байсан Джордж Йосеф Дэвсога дахиад шидсэн. Энэ удаа домчгүй Денер Авлинг Самбрас. Ацвайр дондын зашил оновчтой. 60 хоноо. За ингээд 5 хоноогоор тэргүүлээд эхэллээ. Гардууд баг. Өнгөрсөн өдрлийн аваргын төлөө тоглож байсан 2 баг. Энийхөө 2 дугаар тойрогт уучраа таарч байна. За эхний тойргийн уучраанд бол хүлгүүд баг ялт байгуулчихсан байгаа. Сайн баяр. За тийм учраас танан гард бол үнэр хичээж байгаа хаа. Чүү мата бум шийдсэн. Эстэй ширүүх юм болж байна. За сая бол ингэсэн Жозеф Дэвис бол хараагүй гэж бодсон. Гэтэл мата бум бол мэдэржсэн. За тэгэхээр маш төсрэлтэй өсрөөд бол бүмгийн хөнгөө болгогдсон. Дэвис дахиад олоо шийдсэн. Joy Davis-ийн холын зай шидэл ономжтой. Бам бам бам. 63-т хоноо дал. За Joy Davis 16-т хоноо олсон байна. Санчер. Ямар нэг алдаа байхгүй гэж үзсэн. Бөмбөг таслагчлаа. Joy Davis. Ямар гоё дохомжтой. Эйгүү залуу юм аа, эйгүү залуу юм. Жосеф Дэвис чамаг шүтэн бишэрч амдрийа. За удаа шүтсэн бишлэгээ сайн нэг давтлах бас харагдах хаа. За одоо таавах хараарай. Араараа нэг өгөх гэж байгаа. За хэвээ өөрөө давтлаа. Эйгүү юм аа үзэж. Бэнда. Үнхээр гоё давтлах байсан. За ингээ бэлгүүн сууж, дэлгэр нэм орж ирж байна. Хамгаалтан дээр бол дэлгэр нэм тоглохоор болж гарч ирлээ. Joe Davis-ийн нэмэлт нэг шидэлт оновчгүй болж байна. Санчер Самбрас. За гой чиглэлийн хэвс нэгтэй оновчгүй болчлоо. За ингээ 8 оноо зэрэг энэ тоглолтын хамгийн олон оноо зэрэг боллоо. Чүүгийн довтлогоо. За үнэхээр урт юм аа. Үнэхээр өндөр юм. 65-59. Заргад хасын үлгүүд нь хоорс тамаар бон чүү гэсэн 2. Бас оноор төдөлн чиглээгүй 2 тоглогчтой юм аа. За автомгийн довтлогоо оновчгүй болсон дэлгэрний юм санчер урд нь довтлогоо.
гаргасан сайн баяр Санчер. За Санчерыг Joy Davis аваад байгаа. Санчерыг солгоод автлахаа оновчгүй. Joy Den Ravens Joy Davis төгсөн. Буцаагаад төгсөн. За Joy Davis маш ухаалаг бөмбөгийг багтаа үлдээлээ сая бол. Мөнхө бол шийдсэн арай л яарчлаа даа сая бол. Яах гэж жоохон кистэн гарахгүй хурдан шийддэг нь бол сайн гэхдээ бол кистэн сайн гарах хэрэгтэй. За бөмбөг дахиад бимд орчоос гарчлаа. За бимд орч хит хитэн бөмбөг алталтуудыг хийчлээ дээ. Залуу тоглогч. 6 оны зэрүү. Залуу тоглогч бимд орч багсар сандрал байна аа байна. Яах вэ? Энэ бол арахгүй зүйл. Өнгөрсөн жилийн финал хэргийн ирээд байгаа. 2 дугаар торогт. Мөнх бол шийдсэн. Мөнх бол шийдт оновчтой. За ингээ мөнх бол багийнхаа оноог 68 болголоо. 68-59. Санчер Чо гой дамжуулт доош ирсэндээ сайн баярын довтлогоо оновчтой болсон. 68-61. За 3 төвийн довтлогоч нь гуруулаа маш гой ослолч тоглолтыг хийлээ. Жозеп Тевсиг Бемторч хамгаалж байгаа. За Бемторч и. За тэгтээ оновчгүй болсон. Юм юм тайм. Энэ зал үнэхээр эвгүй юм. За дээрээс 18 оноо. Гарч самраа ачлаа шүү дээ. Joy Davis гээд энэ залуу 21 дугаартай. Энэ шиг 2-р дивизионд конференцийн авраг болж исэн. 2 жилдээ конференцийн авраг болж исэн тоглож байгаа. Joy Davis тассан. Бямд орч түүнийг нэхэж яваа. За алтаа өгсөн. Бямд орч маш ихгүй унсан. Тэгтээ гайгүй юм байна. За бямд орчийн хувьд алтаа. За сая юу? Бямдар зүгээр орхисон бол яах вэ юм бол? За ингээ бэлгүү орж ирж сайн баяр суулаа. Хүлгүүдийн довтлогоо бол болохоо байж эхэлсэн. За тэгээ бэлгүүнд довтлогоо хүч нэмэхээр орж ирж байна. Joy Davis хоёр шидэлтийг үүсдэгнэ. Эхний шидэл оновчтой болж байна. 71-р оноо. Энэ залуу ивгүй юм аа. Спортын дуурдд ирж байгаа залуучууд бас юм юм л үзэж байгаа бохоо. Би бол амьдралдаа ийм л манхуудаа харж байгаа. Энэ залуугийн гойгоо довтлогоонуудыг шийдэлтүүдийг, оролтуудыг дамжуулалтыг бэлгүү ороод ирсэн. Дээлгэр нэмийн довтлогоо. За алдаа авч чадсан. 72-61 байгаа. Дэн Равленсийн хувьд алдаа. За спортын дуурдч пиг байна. За ингээд үндэс засмгийн холбоо энэ сарын 25-26-нд бүх оддын тоглолт болноо. Суперлигийн бүгдийн тоглолт болно. 25-нд Монгол легионерын гэсэн хас тулаан болохгүй 26-нд яг бүх оддын тоглолт систем данк уурчтрын тэмцээн 3 оноо шидэлтгээд гой тоглолт болно. За ингээд бас спортын дуурдч та бүхэн бас 25-26-нд яг цагаан сарын өмнөх 7 хоногт бас амралтаа сайхан өнгөрүүлээрэй. Ширүүгийн тоглолт болно. Гой тухайн ордонд. Гой тухайн шинэ ордонд бид нар жижиг гой ордондоо хийхгүй байгаа. За мэдээж бүх хотын тоглолтыг бол хүн бүх үзик хүсэж байгаа учраас том ордонд хийхээр болсон байгаа. За тэгээд сая юу цанчрыг тоглохоор алдаа гаргасан. За тэгээд мөн энэ сарын 13-наас өсвөрийн улсын аварга болох гэж байна. Өсвөрийн улсын аваргад нийтдээ хөдөө урамтлагаас маш олон баг ирж байгаа. За бид ямар ч юм бас хэдэн ирийн баг хэрэггүй бол тооцоож амжихгүй. Ямар ч юм 7 өдрийн хугацаанд спортын дуурнаа зохион байгуулахаар хуваар гаргацсан байгаа. Заагаад өсвөр улсын аваргаас бид шигшээ огийг томилоод 18 төрлөх насны шигшээ огийг бид нар байрж ажиллана. За улмаар шигшээ огийг бол энэ зүүн Continental Cup гээд Америк нэгдсэн улсад оролцуулах Continental Cup-д оролцуулна. За мөн за Бэж хотно мөн High School-уудын дэлхийн аварга гэсэн тэмцээн байгаа. За ингээд Joseph Davis Бямдорч хамгаалж байгаа. Отхом өөх за отхом өөр бэлгүү хамгаалсан байна. Зүгөө. За бэлгүү сөөсөн. Улгаар отгомөг алдаа 5 дахь алдаа нь 4 дахь алдаа юм. Сайн го отгомөхийн алдаа бүр 5 болчихжээ. 3 дахь үед алдаа нь 5 болчлоо. Өнөөдөр бол довтлоход үнэхээр гайхалтай үсэдэж хамгаалтан дээр алдаа нь олон болчлоо отгомөхийн. За ингээд отгомөх бол 4 дахь үеийн донд хүртэл гарч ирэхгүй бах та. За Joseph Davis эсрэг бэлгүүн. Horse bond чучу тэн равдын залта. За ингээ чу мада бум
хоёр шилдэлтийг үүсгэх хэрэгтэй болсон. Чөмөтөв Монголын сагсан бөмбөгийн хөгжил томоохон төлхөс болсон. Ягаад гэвэл МБ-ийн сагсан бөмбөгийн өргөл байна. Түүний драфтын ангийн залуу Монгол анх удаа гарсан бол сагсан бөмбөгийн томоохон хөгжлөө яхаар 30 мада мөм. Нэгээр усын тамирчин байгаа. Чүүгийн эхний шилдэл оновчтой. За тэгээд драфтд оролцохдоо Лекст бол ирсэн байгаа. Бидний сайн мэдэх Лос Анжелес Лекст 2011 оны драфтын 2 дугаар турын амын сүүлээр драфтлагдсан байгаа. За ямар ч энэ бол сагсан бөмбөгийн хөгжил юм тий. За таашаалтай. Ямар ямар тоглож ирэхийг бол үгүйсэхгүй. Ирэхчл бол Дилигийн тоглогч бол тамирчин бол асуудалгүй ирэх юм байна уу? Энэ чигээр бол шиг. За энэ жид бол Дилиг тоглож ирсэн хид хидэн тоглогч бас ирчихсэн байгаа. Тий. За тэгээд бол AC-ийн нэгээр өнгөс 1-р дивизионд өнгөсч конференц авраг болсон гээд Амст Витергээ баян гол ирсэн гээд. За тэгээд Дилигийн тамирчин тод төлөөл энэ шидэж байна. Самбар руу хатгаж байна. Ямар өндөр өсөлт юм бэ? Ирүүл мөнгө бол тас за мөнгө дараа хураа шидэх юм шигаа. За дамжуулчлаа. Аз хоёр. Та нар гардуудын хувьд бол бас яарах зүйл байхгүй хаа. Joy Davis-ийн оролтон дээр чүүгийн хаалт оновчтой. Спортын ордыг шуугуулсан бодоо хийсэн. За одоо манай найруулагч удаашруулаа үзүүлнэ. Чүм одоо бүм яаж байгаа юм бэ ингэж би нэгэ дээрлэгдэг. За ингээ орсон. Яа. Амар болог тавьжээ сая. 66-72 байгаа. Аз хоёр бөмбөгө гаргасан. Joy Davis. Довтлогоо 2 секунд Батбин Полош шийдсэн шийдэл дутчлаа. За сүлгүүдийн хамгаалалт бол сэргээд ирлээ үнэхээр. За дахиад удаашруулсан бишээс нэг харъя саний догтлогтыг. За саний блокийг үнэхээр гоё блок байсан саяал. Joseph Davis яг ингээд орсон. Ий ямар өндөр усраа атсан бэ? Санчир олоо шийдсэн санчир шийдэл за угаагаад гарчлаа баг орох төгтлөөдөө. За 3 дугаар санчир тун дарах хүн байна. 4 оноо авсан байгаа юм байна. Эхний хагас 25 оноо авсан. Санчир бөмбөг тасалсан. Билгүн. Билгүн спрайт олчлоо. Үүнхээр өндөр өсөрсөн харамсалтай спрайт олчлоо. Хоёр гараараа стенд бакийг гүйцэтгэж хөөсөн. Тэг гоё юм аа. Батуу шингэн билгүн. Бидний юм гоё стенд банк үзүүлж Монголчуудын хөвгчүүдэг чамд баярлалаа. Гоё стенд банк байсан. Ихтэй хамстай омчгүй болсон. 72-66. За энэ бол сагсан бөмбөгийн хөвгчл юм аа. Монгол талуу юм стенд банк хийж байгаа гэдэг нь сагсан бөмбөгийн хөвгчл юм. Аз хоёр мөнх болт хүлгүүдийн хамгаалалт ил зэрэгэд ирсэн харагч байна. Алдаа гарчээ. Дэн Ралтсийг давтлах үед алдаа гарсан. За түрүү өсө чуу өстэ. Нам болгохтой одоо өстэ. Эвгүй болгогцсан да харин ч. Joseph Davis Joy Davis яг ингээ гоё ороод ингээ гоё цаа. За ингээ сайхан амар сайндаг бодоо ойдсан чинь. Чүм адан бүм гэж нэг эвгүй тоглогчроо блогч тийм байна. Дэн Рамтс торгуул хоёр шилдэг үстгэн. За ингээд бас бид та бүхэндээ бас энэ хооронд бас үнсэн сэсэн бүхий холбооны бас ажлуудаасаа хэрэлж байгаа. Энэ сарын 25-26-нд Оостар болохтой зэрэгцээ Спайт Супер Лиг эхлэн саяхан Спайт хөгжлөлийг өндөрлсөн байгаа. Спайт хөгжлөлийг нийтдээ 54 бүг оролцоод Нью Арена баг Спрайт хөгжлөлийг авраг болсон байгаа. За ингээ бүх зүмгийг тассан багтаа үлдээсэн Батбин бавсан байна. За вүүцээ уртгаар үнэхээр хэрэгтэй байлаа. Аз хоёр гаргасан мөнх олтын хоолын зай шилдэл оновчтой. Мөнх бол 20 дахь оноогоо багтаа авчирлаа. Мөнх бол сонирхолтой үзүүлбэрээс үзүүлсээр 75-66 Санчер Бемторч Бемторч ямар гоё давцгаа вэ? Нуруу навтай эдэж Гайртуудагийн хоёр төвийн тоглогч эсрэг маш гоё давцгааны гүйцэтгэлтэй. За баяр цаг дасгалжуулагч юм Бемторч тоглоулаад байгаа шалтгаан голны шүү дээ. Батбем Мөнх бол толоо шийдсэн дахиад яа орох төгслөө дөө. Энэ юм бол юу болох юм бол доо. Эвгүүдх байсан да. Билгүн. Хорсламар бонд. За билгүн. Чөө. Санчир. Санчир олоо шийдсэн шийдэл оновчгүй. За санчир 3 дугаараа дүнхээр даруухан байна. Ий, Дэн Радус өөртөө цаа нэгээр өгч гэж хэлээд давтсан зүүн цац оновчгүй болсон. За
Ханга багийн алтад дөрөвс дэш болсон. Бэмт орж торгуулийн шугамны ард зогсоор болсон. За бэмт орж хоёр чуудаа бөмбөгийн алтад бол инхөө. Гэтэл одоо бол багтаа үнхээр сэргэлтийг авчирлаа. За тэгээ би та бүхэндээс энэ сарын 25-наас Spy Super League эхлэж байгаа. Spy Super League маш гоё сонирхолтой болно. Бид бас тоглолт төрийг шууд дамжуулан та бүхэндээ үзүүлнэ. За тэгээд бас мөн статистик өглөө би та бүхэнд цаг тухайд хүрэх болно. 65-68 байгаа. За тэгээд саяхан бас Spy New Arena баг Spy D-League авар гоосон нэг статистик болсон. Ирэхэд Super Spy D-League-ийн удирлын бүх тоглолтуудад тоглосон ганц хожигтойгоо Philip-д ганцхан хожигдлуулсан. Хаашаа тоглолт нь CD тоглолт, CD багт хожигтоод ганцхан хожигдлыг бүлэгд улмаар аваргын цуралдах ард талхтын бүрэгдүүдийг хоёр тэгээр шүүртээд улмаар. Энэ жилийн New Arena баг Spy хөгжлийн лигийн авраг цолыг бол гүрдсэн байгаа. Үндэс сэсэмгийн албаа TLC-аар 13 төрмийн сугалга Эвсэс Кокола компанитай хамтын зохион бодлого тэмцэн байгаа. Woods Woods-ийг довтлохоо Дэн нэмсэн. Дэн дахиад самраас авч байна. За сам маш их ухаалаг довтлохоо Дэн радас гүйцэтгэлээ. Чүг эсрэг. За бид бас чүү матан бум гэсэн бас нэг ялааны ялвартай болж байгаа юм байна. Кристофер Мүршгэл блокт юм байна. За бүмг мөнх болдос гарсан. За давтлагын 16 секунд үлдсэн үлгүүд багт 77-70 байгаа. Бэлгүүн. Бэлгүүн чууд дамжуултыг өгсөн чуугийн давтлагын оновчгоо олчжээ. Бөмбөг татсан гэхдээ үлгүүд багт ирж байна. Давтлагын 3 секунд Санчер нэг дохоо шийдсэн шийдлийн оновчгоо олчлоо. Гүүц орсон мөг бол шийдсэн. Гүүц тавтсан момчгүй эргээд 12 секунд. За давтлог тооцоо самбар гүдлэгсэн учраас давтлог тооцсон байна. Нэмс секунд батрын бөмбөгийг авсан. Мухот шийдсэн. Зайнгын 82 хацтайгаар тоглолтын 3 дугаар үе дорд танан гар тоогийн давмгаалтаар өндөрлөө. Үнэхээр сонирхолтой тоглолт. Үнэхээр гал гарсан дулаан болжээ. 82 хацтай тоглолтын 3 дугаар өндөрсөн. Дорд аймаг цогийн Чимбад эзэнтэй танан гартууд 8 оны давмгаалтаар өндөрлөөсөн. За ингээд та бүхэн орж байна. VIP Freshing зоо цогийн Чимбад хөрөлцөөрсөн зам мөн Монгол улсын авраг Мөнхөт авраг. Улсын авраг мөнхөд хоёр тоглолт нь хоёуланг нь үзсэн. Увс Эрдэнэрийн Риг Сога байлаашгтад байгаа. За мөн үндэс сүмгийн албаны ерхий нэрэмчин дараа тулаг мөн Улаанбаатар Атлетик шүтээсэн Харцгуугийн эзэн Баясгалан. За SBL Хөлгөөдөөгийн эзэн Соронзон Баатар. Иргэдэд шударга шүү хөтрөн бисөө голгын тэргүүн. Батяат нар байна. Монголын үндэс сэсэмгийн холбооны үндэс суперлигийн 2 дугаар төргийн гал гарсан дулаан цогийн Чимбад эзэнтэй дорно танангаар Сүхбаатар SBL хөлгүүд өгөөдийн шийдвэрлэх 4-р тоглолтыг хийж байна. За ингээд 4-р 82 хацтайгаар дорно танангаардын давмгаалаар өндөр эхэлж байгаа. За эхний довтлогоог хөлгүүд баг гүйцэтгээд 80-74 болгочлоо. Бэлгүүн довтлогоо оновчтой Батбим Мөнхөлт Батагийн Мөнхөлтийн довтлог гоо амжилттай болж байна. За багийн ахлагч Мөнхөлт багийнхаа оноог 82-74 болголоо. Мөнхөлтийн 25 дахь оноо олсон байна. Санчер Жавчин дээрээс Бэмп дож хотоо шидсэн шийдэлд оновчгүй. А2 самбраас Бат Бэмп Дэн Рамдс таныг ярахгүй баха. Дэн нэг ярахгүй баха. Гой дамжилт өгсөн. Мөнхөлт одоо тоглолт нь орчжээ. За тийм байна. Энэ залуугийн тоглолт нь орчжээ. Эвгүй ан. За ингээ Мөнхөлт 27 дахь оноогоо багтаа авчирлаа. 10 онооны зөрүү болсон. Багийн ахлагч. Мөнхөлт одоо тоглолт нь ороод ирэхээр ингээд энэ явуулт нь уулт яг хийхгүй яг гоё оролт муурс хийгээд ирдэг. Санчер одоо шидсэн оновчгүй. За Санчер 2 дугаар ахсыг бас таарах хөглүүлж байна. Дөрвөн оноо авсан байгаа. За бүүц юу байл та.
Чүм Адам бүм гүстгэн. Санчир 29 оноо авсан байгаа. За ингээд санчир бол бас мөн энэ Супер Лигийн оноо нэлийн дээгүүр явах хаа. Тэгэхээр Транш Жойнерч гэсэн бас нэлийн дээгүүр байгаа. За тэгээд бас энэ тоглогч МБ-ийн тоглогч хэсэг Монголын тэмцээнд анх удаа гар зурулж үзэхнэ. Энэ сарын 25-26-нд Яаран бүтэх спортын шинэ ордонд болон за та бүхэн мэдээлэл Монголын үндэсний сагсмгийн холбоог кириллээр бичээд үзээрэй. За тэгээд кириллээр бичгэр бол манай Facebook холбооны Facebook хуудас гарч ирнэ. За тэгээд бол та бүхэн social media-гаар бүх мэдээллийг бол авах боломжтой байгаа. За ингээд сүүлийн шидэлтэд ч уу алдсан 84-75. Батпэмп Woods мөнх олтыг ингээд суулаар гэж болохгүй дээ. Гэтэ шидэлтэд алдж байна. Дахиад давтцооны самбар. Мөнх өөрөөстэй. Чика оргил зэгтээ очих байсан баах. 94-75. Мөнх олтын шидэлт оновчгүй. Гэтэ самбраас дахиад авсан Фредди Вуцийн давтцоо дээр равтын сатхаад Вуц дээр ирсэн. 86-75 боллоо. За одоо л Чүм Адам бүм нэлээ учраа олж авах шиг байна. Санчрын 3 оноо амжтай. За санчр бол яг ингэ шидэт байгаа нэг хоошо степ бэк хийгээд унаа шидэт байгаа 86-78. За энэ бол яг түүний үнцэн шидэлттэй яг үнцэн зүйл нь. Вуц. Атоер дээндэрсэн. Дэни маш хоолыг тоглолт байлаа. 88 тоноо, 88-78. За ингэсээр бол өнөөдөр танан гар тохиох юм бол лигийг тэргүүлж эхлэх байгаа. 8 очтой болсоо тэргүүлээд эхлэх юм ерөөсө багууд ерөөсө ганцхан очны зөрүүл яваалаага. За ламар уунд маш ивгүй унсан сайн давтлах вэ? За тэн рамтс дүндэр блок хийхэд бол үсэрсэн. За харин гайгүй юм байна аа. Ламар бон. Тамирчин хүн байна да бас нэг. Имэрхүү уналт бол байдаг. Контакт спорт имэрхүү зөндөө байдаг. За ахар сүглээр унтсан шиг байна. Тэгээд инээд нь үрээд байх шиг байна. За энэ бол нэлээ эвгүй л очих шиг болсон доо. Сайн тар нур гэл явцсан. 88-78 байгаа. За SBL хөлгүүдөөг нэг эсрэг нэг хамгаалт авсан. За эдгээр тоглогчор бол Монголын шигшөөгийн эсрэг ямархуу тоглолт үзүүлэх болоо. Маш сонирхолтой татчих байгаа. За ингээ хоорсламаар бонд ихний шидэл оноочтой болсон. Энэ сарын 25-26-нд спортын дуу ордонд 13 цагаас болно. За санчир гадахсан оновчгүй болсон эргүүлээ. Фредди Вуц мөнгө авсан. Вуц. Дээн за хүлгүүдэг хувийн хамгаалт авцсан байна. Дээн дундаа шидсэн шидэл оновчгүй ээ. Дээн энэ шидэл жоохон хоош уналтай байд юм аа. Жоохон үсрэлттэй, кистэй байвал уг гоо шидэлтэй баймаар байгаа. 88-79 байгаа. За одоо санчир зүтгэх бах та. Бимдорж за үнэхээр өндөр тоглож эсрэг бол маш ихтгэлтэй тоглож байна аа Бимдорж. За Бимдоржийн бас үсрэлт нөлөөлөд байл та. Маш үсрэлтэй тоглож учраас бол иймэрхүү тоглоганыг бол өндөр үсрээд бол тоглоц самбар тойрхон затчихад байгаа. Бат Бимби тоглоон дээр Бимдорж хувийн алдаа. 35 дугаартаа Бимдорж хувийн алдаа. Сольцоо цахасан 88-81 байгаа. За ингээд бас би та бүхэндээ мэдээлэлс дуулгахад үндсэн сагсмгийн холбооны яг энэ супер лигтэй давх цаад өсврийн за ингээд хоёр шидэлтэй хуйлынгийн жоо дэвс харамслаа нь алдчихлаа. Бэлгүн чүү дээр алдаа гарсан. Багийн урт галдаа. За ингээд завсралхыг SBL хасын хүлгүүд багийн дасгалжуулагч Баяр цаг цахааллаа. 88-81-ээр багийн 7 оноогоор хожигдж байгаа. Заагаад өс түрүү манай нэм барьсан спайт дилиг өндөрлөөд нийт спайт дилигээс энэ жил 8 баг спайт супер лиг дэвшээ оролцсон. За тэгэхээр бол спайт супер лиг нийт ажилтан залуучдын лигт энэ жил үнэхээр томоохон өрсөлдөөн болох нь бол дамжиггүйгаа өнгөрсөн жилийн Мондорх баг за үндсэн супер лиг дэвшээ оролцсоогоо энэ жилийн ч гэсэн мөн аврах нь үндсэн супер лиг дэвшээ оролцох байгаа даа. Тэгэхээр энэ жил бас ямар баг тээш дэвшээ оролцохыг бол
харж байна. За миний хувьд ерөнхийдөө хасуу мэгэт бол миний хувьд таамаг дэвшүүлж байгаа. Энэ жил бол авраг авах нэлээ өндөр магадлалтай. За гэхдээ бол Спрайс Суперлигийн плей-офф гэж чанга болдог. Юу болохыг бол хэлж мэдэхгүй байна. За мөн Спрайс Суперлиг энэ жилээс бас маш олон арга хэмжээг зохион байгуулж байгаа гэсэн нэг юм. За лиг эхлэхээс өмнө лигт орж иж байгаа шинэ тамирчдыг бол драфтын журам зохион байгуулад, драфтын үйл ажиллагаа зохион байгуулад улмаар драфтаар лиг дэвшээ оролцох байгаа. За энэ бол Спрайс Суперлиг хэрэгжүүлж байгаа арга хэмжээнд. За ингэсээр бол Монголд бол өгөөд 3 том лиг өвчих 3 лоод хоорондоо холбогдоод байгаа. Сайхан бол 54 багтай хамгийн том лиг буюу Спрайт хөгжлийн лиг өндөрлөөд инхөө. За дунд шатны Суперлиг эхэлж байна. За түүний дараа Спрайс Суперлиг эхэлж байна. Үүний дараагаар инхөө. Үндсийн Суперлиг бас мөн ирэх 4 сарын сүүлээр бас дуусах хуваар байгаа. За ингээд завсарлахын хугацаа дуусч байна. 88-81 хацаатайгаар Дорнод Танан гард баг тоглолтыг тэргүүлж байгаа. Хүлгүүд баг давтлоо гүйцэтгэн. За талбай дээр түмэн жаргал гараад ирсэн байна. Мөнх болцсон байна. Дорц сүрэн жавчин дээр ингэ шидүүлж болохгүй тоглолцоо. За дорц сүрэн бол үнэхээр аюултай шидэгчдийн нэг ээ хүлгүүд багийн. За гэхдээ энэ удаа шидсэн өнөчгүй болсон 88-81 байгаа үнэхээр баттай. Найдвартай шидэг тоглолчдын нэг бол дорц сүрэн байгаа. За вүүц. Батпимп. Батын дэндсэн Жозеф Дэвсийн тоглоо. Ямар гоё юм бэ? Баярлаа Дэвс чамд ийм гоё тоглоо бидний үзүүлсэнд. За үнэхээр хурцтай юм аа Жой Дэвс. Билгүн. Дорт сүрэн Санчер. Санчер оролтыг хийгээд чуу дамжуулалт өгсөн. Түмэн жаргал яа харахгүй алтаа ичлээ. Чуу хоёр шидэлтийг үүсгэн. Сайн тоглоо орох юм бол баг шлээ сэргээд ирнэ. За тийм учраас сайн алдаа хийсэн. За цаа бүхэн харж байна. Жозеф Дэвис ийм өмгөө давтсан. За Блоки мангас чуу мадаа бүмээ өдөрт товтлоод оновчтой 2-0 олгосон юм аа. Энэ бол чуу Жозеф Дэвисийн тоглоо. Мадамбо бүлийн шидэл оновчтой. За Мадамбо бас торгуулыг бас тун давгүй шидэл тоглож байна лээ. За эдгээр легонер тоглолчдын эсрэг монголчийн шигшөө гэрхэн тоглохыг сонирхолтой байгаа. Би бол хэсэг яд үлээж байгаа. За чууга өшөлт хувид оронштойсоо ингээд мөнх болтыг буцаад гаргаж ирж байна. 12 дугаартай багийн капитан Батагийн мөнх бол түмэн жаргал суулаа. Мөнх болт. За мөнх бол одоогор 27 оноо авчаад байгаа. За Жозеф Дэвсийг бямтурч хувийн хамгаалалт арга болж байгаа юм байна. Man to man юм байна л та. Нэг эсрэг нэг хамгаалт юм байна. Мөнх бол шидсэн 3 оноо. Аанаш таасан. За мөнх бол шидчихэд хин нэг рүү заахгүй бол ерөөсөө болдгүй юм байна. Болдгүй юм байна. 93-83 болсон. Санчер. Санчер маш удаан гой тогтож байгаа шидсэн довтлогоо оновчтой. 93-85. За ингээд 4-р үе талдаа орж байна. Батагийн мөнх бол 30 оноо авсан байгаа. Жозеф Дэвис сая бол өөрөө орсон зад те. Чүү гис нэг блокийн мангас байгаа учраас бол тэр оргийн хэр оргийн хүмүүс бол орох гэж яарахгүй байна. За бүгд тасгсан. Бямторч бүгд тассан. Одоо л яарах хэрэгтэй бямторч. Маш зүг хамгаалалтаа хийсэн сая. Гэтэ алдаа болсон байна. За Батагийн Батмимийн хамгаалалт бол маш сайн боллоо. Гэтэ хитрхи шахсан байсан учраас алдаа гаргачлаа. Яг явах чагаа замын насч хамгаалсан. За ингээд солилцоогоор А2 сууч отхом мөх 5 алдаатай байгаа. Ямар ч талбай дээр орж ирлээ. Отхом мөх бол өнөөдөр бас гайхалтай байгаа. 20 оноог отоогоор авчаад байгаа. За одоо бол отхом мөхөөс алдаа авахыг л хичээх бах та үлгүүд баг. Санчри ихний шидэл оромчтой. За тэгээд бас энэ сарын 25-26-нд бүгөөдийн тоглолт 1 цагаас болно шүү үзэгчтэй бас та бүхэн яран мишин урд 1 цагаас ихтгэн шиг зөрөөрөө. Ширүүгийн тоглолт болно. За вүүц. За Батвин Жой Дэвисийг салгаад ганцаар нэг хувийн хамгаалтыг авчаад байна. За энэ удаад алдаа авч чадсан. Мөнх болт. За харилцаа алдаа гэж үтсэн байна.
Шүү матов бүм алтаа гаргасан. Шүүгийн бөмбөг таслал. За гэхдээ Танан гард тогтмол бүлтсэн. За ингээд завсарлагыг гардууд багийн дасгаж удаж давхар баяр захиалж байна. 93-87 байгаа. За ингээд энэ сарын 13-наас өсрийн улсын аварга 18 бүртгэлээс өсрийн улсын аварга болон за тэгээд бол шигшээ баг тамирчдыг бол бүрдүүлээд 18 бүртгэлээс шигшээгийн бүрдүүлээд бид хэд хэд нэмсэнд оролцуулж байгаа. За мөн энэ жилээс бас үнсэн сүмгийн болбоо өсрийн 19 бүртгэлийн насных за 17 16 тэгээд бас минигийн гэсэн насны ангиллуудаар шигшээг барьж за олон улсын тэмцээн уралдаанд оруулахаар за мөн өсрийн баг тамирчдыг бол баахан наснаас нь бэлтгээр хэд хэдэн хөтөлбөр төслүүдийг хэрэгжүүлж байгаа. За тэдний нэг нь бол одоо энэ 13-ны улсын аваргаас эхэлж байгаа 18 бүртгэлийн насны өсрийн улсын аваргыг бол бид цогон байгуулан за олмоор бол шигшээгийг бүрдүүлэх байгаа. Иргэмэндэд үзэгчтэй дорнод цогийн чимбад эзэнтэй дорнод танангаар баг Сугатар СБЛ хүлгүүд гэсэн хоёр багийн тоглолтын шийдвэрлэх 4-р 6 минут 8 секундын тоглолтыг хэллээ. 87-93 байгаа. За вүүц гардууд багийн давталгаа. За бимт орж бол Joy Davis-ийг салгаж авчаад байгаа ганцаар ингэ. Вүүц өөрөө шийдсэн шийдэлт нь оновчгүй. Дорд сүрэнгээс бөмбөг гарсан гэж үзжээ. Яахгүй яхарахгүй дорд сүрэн бас өмнө нь урд нь өсөрсөн байсан, урд нь байсан. За Joy Davis ямар ч сайн авсан. Davis-ийг давталгаа яа, баг орох төглөдөө. Ямар ч алдаа авлаа. За шүү дээ юутай хэтэн л хамаад орсон. Үнэхээр урд юм аа түүний хувьд бол. Нэмт орчин үе алдаа байсан. Ингээ хоёр шидэлтийг гүйцэтгэхэр болсон Joy Davis. 93-87 байгаа. Ардан дотор бүүлсэн шидсэн оновчтой. За хөдгөл багийн фэнүүд бол ордонд үнэхээр битүү цуглжээ. Айл ал багийн фэнүүд тэнцүүхэн баг шиг байна. За шидэлтэй хувийнгийн Joy Davis оновчтой болголоо 95-87. Санчер. Санчрын давталгаа оновчгүй хэдэж шүү аваад нэмсэн 95-89 боллоо. Шүү матан бум гайхамшигтай гоё стендап нэмсэн. 6 хоногийн зөрүү болгоод ирлээ. За отхом өнх Joy Davis төгсөн. Өөрөө шидсэн Joy Davis-ийн шидэл оновчгүй. Самбраас бөмбөг авах үед алтаа гарсан гэж үзжээ. Дорд сүрэнгийн хувь алтаа. Сэнгэ хоёр багийн алтаа хувилаа дөрөвөстэй шалсан. Батмын торгуулийн хоёр шидэлтийг үстгэхнэ. За үндсийн супер лигт ерөнхийдөө нийтдээ бүх багууд л спрайт лигийн төвшин оролцож байгаа багууд гис нэрж болно. За SBL баг бол анх спрайт лигт спонсорлдог байсан шилдэг төрөлд багчсан баг. Танан гаар тоглолт спрайт супер спрайт лигийн супер лигийн бүх аваргыг аваад улмаар үндсийн супер лигт төвшин оролцсон байгаа. За тэгээ үндсийн супер лигийн ч юм аварга болсон. Аха. За тэгэхээр бол өнгөрсөн жил бол Танан гаар тоглолт бол үнэхээр гангстай амжилттай байсан л да. За тэгээ Эрдэнэ дэрийн лиг байна. Спрайт лигийн баг. Тэгэхээр хөөдөө Сагсан бөмбөгийн сүүлийн хэдэн жилийн өнгийг тодорхойлсон лиг бол яахаггүй Спрайт лиг байгаа. Тэр шигээр Спрайт лиг тун удахгүй эхлэх гэж байгаа. За бимт орж инуудаа Joy Davis тэр алдаа гаргасан. Спрайт бимт орж хамгаас дийлэхгүй байлаа. Нэг бөмбөг авчих юм бол үнэхээр дийлдэхгүй байх. За харин бимт орж салгаж аваад бөмбөг өгөхгүй байгаа. Аха. За тэгээ Спрайт супер лиг бол яахаггүй
За энэ Монголын сүүлийн хэдэн жилийн сагсан мөнгөний өнгийг тодорхойлж байгаа шилдэг сагсчид Спрай Супер Лиг бүгд тоглосон. Тэр чигээрээ Монголын хамгийн шилдэг Супер Лиг, Спрай Супер Лиг удахгүй өлсөж байгаа. Эхлээд холбоодод драфт боловлгож байгаа үндэс сагсан мөнгөний холбоо MSS Coca-Cola компаниас хамтраад. За Joy Davis хоёр шилдэг Wellington онцтой болгосон. Үнэхээр найдвартай шилдэж байна. 97-89. За хүлгүүд багт өнөөдөр холбон тоглогч үнэхээр өгүүлэгдэж байна. Сэргэлэнгийн үнэхээр гайхалтай тоглолтууд, бужигнуусан тоглолтууд өгүүлэгдэж байна. Санчер. За Санчер харин төдийлөн шидэхгүй байна да. Доша Фредди Вуцэс Joy Davis дамжуулалт ирсэн ингээд 10 онооны зөрүүтэй олчлоо. Ингээд бас нилээгүй хэд хэдэн давтгаар гисэн 99-89 байгаа. Дорт сүрэн. Чо. Дорт сүрэн. Бэм дорч. Дорт сүрэн. 4 секунд. Дорт сүрэн төгссөн. Гардуудын хамгаалт, шахсан хамгаалт үнэхээр сайн боллоо. Холбон тоглолт ширэхтэй байна. Хүлгүүд огт холбон тоглолт ширэхтэй. За ингээд ямар ч хорс бондыг гаргаж ирэхээр бэлдэж байна хүлгүүд баг. Joy Davis. За одоо бол хүл танан гардууд нэг яахгүй ээ, яахгүй тэр. Joy Davis дамжуулсан батагийн мөнх бол шийдсэн бөмбөг байнд тусаагүй. За Батмиби биес гарсан солилцоо цагаалж байна. За ингээд завсарлагыг SBL хасын хүлгүүд баг захиаллаа. 10 оноогоор хожигдоод эхэлсэн. 4 минут 17 секундын хугацаа 4-р дуусахад үлджээ. Зангэд ирэх юм уу сагсан бүх сонгочтой. Цогийн чимба дэдтэй дор танан гард SBL Сүхбаатар SBL хасыг хүлгүүд гэсэн хоёр багийн тоглолтын шийдвэрлэх 4-р 4 минут 15 секунд тоглолтыг гисэн 99-89 харьцаатай дор танан гард тоглолтыг хошуулж байгаа. Дигий тэргүүлэгч хоёр багийн супер тулаан 2-р төргийн энэ бол гал гас талааныг бол үүнийг нэрлэж байгаа. Зангэд 99-89 байгаа бэлгүүн. Доошо гой дамжуултыг бэмд орч төгсөө. За бэмд орч бутлал байгаа сити тооног авлаа да өнөөдөр. За мөн өнөөдөр тоглолт нь бэмд орч маш их зүйлийг сурлаа да. Энэ шилдэг тоглолтын ийм ууралцлын тоглолтод тоглож үзнэ гэдэг бол плей-оффт өөрийгөө маш сайн бэлдэж байгаа шинж байгаа. Бэм мөнх олд Joy Davis. Joy Davis эргээ шийдсэн. Өгчгэн бол үнэхээр бэмд орч хамгаалж чадахгүй байна. Өгүүлэхгүйгээр салгаж аваад байгаа. 101-91. Бөмбөг таслагц төгссөн бэмд орч. Санчер 3 дээр суул. Санчийн хоолын зай шийдэл боломжтой болсон. 101-94. За Joy Davis. Joy Davis step back-ийг шийдсэн дахиад оновчтой. Бимторч үнэхээр хамгаалж чадахгүй байна түүнийг бол. За Бимторч гэсэн өөр нэлээ цуцж байгаа шиг байна. Ерхдөө тоглож ирэхэд өвдгөө талаад ирэхээр бол ядарсан гэдгийг бол мэддэгтэй. За Санчир өөр юм бий сая юм гаргасан.
За ингээд завсарлыг давхар баяр дасгаж удаж чарын танан гард баг захиаллаа. 103-94 болсон. 2 минут 56 секунд туу. За ингээд би тавхны мэдээлэл дуулгаад эхлэе. Үндэс сүмгийн холбооны олон хотын минигийн өсрийн хүүхдүүдийн тэмцээн яг одоо эрэл сургуулиуд болж байгаа нийтээ Оросоос 3 баг одоо гол ирсэн байгаа. За үүний дараагаар энэ сарын 13-наас залуучуудын улсын авраг болно. Би тавхны финалын бас шууд амжилт үзүүлэх байгаа залуучдын улсын аврагыг. За тэгэхээр үүний дараагаар би мөн үндэс сүмгийн холбооноос нэлээд томоохон тэмцээн зохион байгуулж байгаагийн нэг нь за энэ жил бол баг тамирчдын нэрээр нас насны ангилаар нь өсвөрийн шигшээ баг тамирчдыг бол барих гэж байгаа. За тэгээд өсвөрийн шигшээ баг тамирчдыг бариад томоохон төвд оролцох гадна оюутны шигшээ баг тамирчд энэ жил мөн бас Азийн аварга шалруулах оюутны тэмцээн байгаа. За мөн Монголын шигшээ баг тамирчид Азийн наадамд оролцох тэмцээн бас энэ жил бас мөн тохиож байгаа гэдэг дуулах нь зүйтэй ба. За мөн энэ 5 дугаар сард Швейцар улсын Женев отно Монгол улсын шигшээ баг очиж нөхөсөг тоглолтыг хийх өрлөгийг аваад байгаа. Монгол болон Швейцар улсуудын хоорондоо 8 дахь харилцаа тогтоосны 50 жилийн ойн жил тохиож байгаа. За тэгээд тэрхүү ойг тохиолдуулан спортын салбарт бас Монгол улсын шигшээ баг Тасан бүгийн шигшээ баг маань Женев отно очиж нөхөсөг тоглолтуудыг Швейцарын клубүүдтэй хийх болно. За ингээд тоглолтын өнөө харилцаа 103-94 байгаа. За ингээд тоглолт дээд сонирхолтой үе дээр ирсэн Joy Davis. За Joy Davis ямар ч бөмбөг авсан мга бэм төрш түүнийг хамгаалж байгаа. Joy Davis. Батагийн мөхөлт, мөхөлт. За хэвээ бөмбөг алдаж шахсан. Бат бэм атгомох 3 шийдсэн бөмбөг байна да дусчээ. 3 оноо. 106-94. За хэвээ дийлдэхгүй нэ, дийлдэхгүй. За холын зай шидэлтүүд л өнөөдөр үнэхээр гахалтай байна да тэдний. Гартууд багийн. За тэгээ Joy Davis-ийн одоо яг холбон тоглогчгүй л гол дутууд л гараад ирж байгаа энэ дээр бол Joy Davis бол үнэхээр бимд орж эсрэг бол хангалттай тоглож байна. За ингээ Wood суви алтаа гаргасан 106-94 байгаа. Horse Lamar Bond торгуулийн хоёр шидэлтийг үүсгэх хэрэгтэй болсон. За чү мадам бо сая бол багийнх нь л ойлгоцохгүй ч гэсэн сэтгэл дундуур л баг шиг байна. За ингээ Lamar Bond торгуулийн хоёр шидэлтийг үүсгэх нь. За бас би хэлсэн 5 сарын 22-нд Монголын шигшээ хөгтэй юм чи Швейцарын найрамд хэрцээ 50 жилийн ойтод давхцуулаад Швейцар явж нөхсөн хэд хэдэн тоглолтыг хийхээр төлөвж байгаа. Тэр бол үзэн сүмгийн холбооноос энэ жилийн томоохон ажлуудын нэг бол байх болно. За ингээ Батбим маш гоё бөмбөгийг аваад багтаа үлдэж чадсан. Joy Davis бөмбөгийг авсан. Бямторч эвгүй кроссдох үедээ цаар нь заслаа эвгүй ороод ирлээ. Атгомог эргэлж чиг шууд аваа шийдсэн оновчгүй. Lamar Bond цамраас авсан бэлгүүн. Бөмбөг дахиад тасдагчлаа. Гэтэ Joy Davis дэ ойлголцсонгүй а Батбим. За сүүлч чи 1 минут эхэлсэн 2 минут эхэлсэн байгаа. Санчер 12 оны 4. Отгом үхээ алдаа 5 байгаа. Бэлгүүн хоолоо шийдсэн бэлгүүний одын цааш шийдэл ономжтой. 9 оны 4. Батбэмп Woods. За Woods бөмбөг эзэмшиж байгаа. За Woods шингэж байгаа шидчдэг талтай тамирчин шүү дээ бас л. Довтлогоонд 3 секунд. Довтлогоо оновчгүй. Эргүүлээ Санчер авсан. Санчер шидэхнүүдээ шидсэн. Бөмбөг байна даа тоссон гоо Woods самраас. Woods өөрөө залаа ороод ирлээ. За орой довтлохгүй. Woods бол ухаалаг бас маш ухаалаг тоглогч. За ингээд сүүлчийн 1 минут эхэлж байна. Joy Davis бэмд орж эсрэг. За алдаа гарсан яа харахгүй. За ингээд багийн алдаа дөрөвс дэж олсон. Joy Davis торгуулийн шахууны ар зогсоор болжээ. За ингээд тоглолт баг ойлгомжтой боллоо. Одоо 106-97. Joy Davis ихний шидэл оновчтой. 10 оны 4. За Joy Davis өнөөдөр үнэхээр солиорууллаа да. 33 оноог авчаад байна.
отгом өх мөн багийн гайхалтай тоглолтыг үзүүлж 23 оноог авд байна. За мөн багийн хаалгач мөнх бол өнөөдөр 30 оноо авсаар энэ тоглолтын баг хойшлог шийдсэн дээ. Билгүүн дээр отгом өгөө яалтаа. 6-аат галтаа за яста. Маш хямдхан алтаа гэж гаргачлаа да отгом өх. За ингээд түүний оронд АЗ2 орж ирж байна. Зангад ирэх мөндөд үзвэчтэй үнцэн сагсамгийн холбооны энэ жилийн энэ сарын үйл ажиллагааны сонирхолтой болон тэр тундаа бид 25-26-нд спортын шинэ ордонд Ярамагт бүгөөдийн төгөлгийг зохион байгуулнаа. Та бүхэн нэг цагаас 25-26-нд айл өдөр нь 25-26-нд спортын шинэ ордныг зөрөөрэй. За бидгүүний ихний шил томчтой 108-98. Сүүлийн шидэлтэй албаар алдчих байна. Санчер биелгүүн жавчин дээр суул шидэлтийг үүсгэсэн шидэлт оновчгүй. Чүүгийн нэмэлт оновчтой 108-100. За ингээд завсарлыг давхар баяр засаж удач. Танан гард байгаас цахиаллаа. За ингээд ирэх юм бол үзвэчтэй. Дорн Танан гарт Сугаат Рейсбел өдөөд байгаагийн шийдвэрлэх 41 секундын тоглолт ихэлсэн. За энэ бүсийн дүрм зүтсэн. Бүсийн дүрм өссөн. За төвийн шугам сүмбэг оруулаг очсоос бол зоо болж байгаа. Яхаа харахгүй. За энэ бол зооноос оруулсан бол ингэж авч болно. За бол хажууны шугамос оруулсан гэсэн. За ингээд Танан гарт сүүлчийн завсарлыг Рейсбел бүлгүүд байгаа захиаллаа. 108-100. Зайнгад засварлын хугацаанд уусан 2 хот одоо минутын амт үлдээгүү 2 багийн алтаа хуйлаа дөрөөс дээш болсон байгаа. 108-100 байгаа. За ингээд одоо шийдэгтэн дээ. Гураас ийх юм бол маш ивгүй болоод ирнэ. За санчар гарч ирэх баах мэдээж. Joy Davis эсрэг Joy Davis одоо хамгаалт нь харъя. За эцэстээ эзэнгүй дамжуулалт олцлоо одоо. За алтаа гарсан. Алтаа гарсан. За ингээд 30 секунд Joy Davis хоёр шидэлтийг үстгэнэ. Бэмт оржийн үе алтаа 6 олж энэ тоглолтоос чөлөөлөгдөж байна. Дойр цүрэн түүний оронд орж ирж байгаа. За ингээд би их юм үзвэчтэй. Энэ сарын 25-26-нд бүгөөдийн тоглолт Яраамдаг шинэ ордонд болно. Мөн үнцэн сэсмгийн холбооны энэ сарын
томоохон тэмцээнүүдийн нэг залуучуудын өсрүү улсын авраг 18 насны улсын авраг ирэх нэгдүгээр өдөр спортын дуурд нэг хэлнэ. За ингээд санжир өмгийг авсан догсон шийдсэн за тундра алдаа гаргачээ. Тундра алдаа гаргасан байна. За тэгээ өсрүү улсын авраг спортын шин ордон болон та улмаар бол бид өсрийн шигшээ хог тэмцээг бол байгуулад улмаар өсрүү шигшээ хог тэмцээг барьж ажилласан. За улмаар өсрүү шигшээ хог 18 насны өсрүү шигшээ хог хэд хэд нэмцээ хүлээж байгааг нэг нь бол Америк нэгдсэн улсын Хилэгдэнд готноо олох Continental Cup тэмцээн байгаа. 100-900 байгаа. За хамгаалалт амжилттай болсон. 100-900 Дорц сүрэн гарч ирээ олоо шийдсэн. Дорц сүрэнгийн шийдэлд дутчлаа. Яа. За ингээд тоглолт ойлгомжтой болж байгаа шүү гэнэ. Сүүлчийн 10 секунд санчир. Бонд. Бонд стендак хийсэн. За ингээд Дорн аймаг цогийн чимбад эдсэнтэй Дорн Танан гар тогчуд үнсийн супер лиг тэргүүлж эхэллээ. Тэдэн баярлая. 101 100-ийн харьцаад эд супер лиг тэргүүлж гисэн Батагийн мөнх бол 33 тооноо. Ингээд 114 120-ийн харьцаад